Сайн байцгаана уу манайхаан, өнөөдрийн бичлэг маань ингээд нэг дэх өдөр ингээд 2 3 4 одоо юу хиймээр ч юм дээ те, юм хийчихэж байгаа юм шиг байна заа юу. Ямар ч юм хийчихэж байгаа юм шиг байна. За тэгээд та нартайгаа хэд хоног ерөөсөн мэндэлсэнгүй. Та нар сайн уу? Би сайн. Ануужингийнхаа зүгээр бичлэгэнд зүгээр л тавтай морилоорой заяа. Та нар зүгээр тавтай морил. Окей. За тэгэхээр өнөөдөр бүгдээрээ за та нар маань тэгээд 1 сарын 27-нд хичээл орсонд айгүй баяртай байгаа байх. Би ч гэсэн айгүй баяртай байгаа байх. Тэгээд өнөөдөр харин даалгавар өгөхгүй гэж бодсон чинь өгөөд би бүр 2 цаг суусан. Манайх одоо ингээд дөрөвдүгээр анги хэрнээ айгүй шухам шухам даалгавар өгдөг, уг нь шахаж шахаж өгдөг байхгүй юу. Тийм байх аа. За. Тиймээс та нар маань над дээр лайк дараарай. Би хэдэн бичлэг хийсэн шүү. Тэрэн дээр лайк дараарай. За. Баяртай. Bye bye. Баяртай.